Жилгсэн төлөөлөгч нь байгаа юм болов уу? Бос. Тэр байсан үнээс нь бас тодруулж асууж барих юм байна л да. Тий. Аа. Тэгээд энэ үндсэн хуулийн цэцэн дүгнэлтээр одоо ямар нөхцөл байдал бий болчих вэ? Өсчих вэ? Гэдгээ нэг тодруулаа сайн тайлбарлаад өгчмөр авах юм. Үндсэн хуулийн зэц маань асуултанд хариулдгүй. За ер нь тэгээд үндсэн хуулийн зэц дээ чүүх одоо сонгуулийн ерөнхий энэ энтэр бол дандаа л Монгол Ардын намын хуульчд байдаг. Гэхдээ Монгол Ардын нам ч гэсэн Монгол Ардын намын нэрийг барьсан хэдэн хүний те хуулийн зөвлөгөө өгдөг тэр хуульчд юм шиг л ажилладаг болчоод удаж яана л да. Уул манай Монгол улсын үндсэн хууль 1991 онд батлагдахдаа маш сайн хууль батлагдсан. Мэдээж цаг хугацааны үед тэн дээр бол сайжруулах асуудал энэ төр байгаа нь үнэн байгаа. За Монгол улсын үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг танаач аятайхан юм хийцэн байна лээ. Дутууд өлмөг юм зөндөө байгаа бах. Мэдээж цаг хугацааны үед энийг сайжруулад ингээм амьдрал баян юм чинь гэх хэвээр. Гэхдээ энэ нууц гэдэг нэрээр энэ татвар төлөгчдийн төлж байгаа мөнгийг за яаж зарцуулж яах гэдгийг нууцлагдав. Иймэрхүү юм руугаа орчихгүй юу? А тэгсэн мөртлөө нөгөө Монгол улсын иргэний нөгөө халдшгүй нууц байх юм нь болохоор эсэргээрээ байдаг. Тэн дээр одоо энэ хууль хяналтын байгууллагууд нь ерөөсөө дуурдаг. А нөгөө татвар төлөгчдийн мөнгө. А Монгол улсын байгалийн байлгаас орж ирж байгаа мөнгийг хин яаж зарцуулж байгаа тэрийг одоо нууцлагдав. Иймэрхүү байдал руу орж идэг. Энийг одоо хуульчилж өгдөг. Энийг одоо баталгаажуулж өгдөг. Энэ мөнгөтэй төгрөгтэй албан тушаалтай эрх мэдэлтэй нэг хэдхэн хүн дүүлчилдэг. Ийм үндсэн хуулийн зэц. Үндсэн хуулийн зэцийн гишүүд. Улсын их хурлын бишээ улсын дээд шүүх. Улсын дээд шүүхийн шүүгчид. А сонгуулийн ерөнхий хороо. Сонгуулийн ерөнхий хорооны гишүүд бий болчихжээ. Та нар маань хизээ энийгэ болох юм бэ? Тэр үндсэн хуулийн